Оройн дэргийн хүмүүзэгчтэй энэ 7 хоногийн Defacto Тойм нэвтрүүлэхэд бэлэн болоод байна. Бидэнтэй хамт студид эдийн засагч жаргасаа ажиллаж байна. Сайн байна уу та? Тэгэхээр бид тухайн 7 хоногийн хамгийн чухал 3 сэдвийг сонгоовч мэдээлэл хүргэдэг. Энэ 7 хоногийнхаа сэдвүүдтэй танилцъя. Монгол Улсын ерөнхийлөгч дорны эдийн засгийн форумд оролцоод ирлээ. Есдүгээр сарын 3-наас хойш үргэлжилсэн багш нарын ажил хайлт түр зогслоо. Хуульчийн мэргэжлийн ёс зүйн зөрчил гаргасан тухай судалгаа гарсан байна. Тэгэхээр бидний энэ 7 хоногийн онцолж байгаа хамгийн ихний сэдэв бол ВЛАДИВОСТОКт болсон орны эдийн засгийн 4 дахь чуулгантай холбогдож байна. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга бол 2 удаа энэ жил 2 дахь жилдээ оролцоод ирсэн байгаа. Тэгэхээр яг энэ чуулганд оролцсноороо Монгол Улсад ямар ач холбогдол байгаа юм бэ? За ер нь энэ чуулганы Владивостокт болдог дорны эдийн засгийн чуулганы гол зорилго бол ердөөсөө Азийн улс орнуудаас Оросын алс орнууд хөрөнгө оруулалт татах ийм зорилготой ерөнхийлөгч Путин өөрөө санаачилсан өөрөө жил болгон оролцдог учраас бус орны төр засгийн удирдлагууд бас оролцдог. Энэ удаач тийм байлаа. Яг бидний хувьд бол энэ Азийн бусад орнуудын төр засагтай том жижиг орны төр засгийн бүх удирдлагуудтай уулзаж манай төр засгийн удирдлагууд уулзах юм боломж ялангуяа ерөнхийлөгчийн төвшөнд. Тэгээ тийм л уулзалт болсон яг улс төрийн илүү ач холбогдолтой гэх юм уу да. Ер нь бол энэ алс орнуудад хөрөнгө оруулах гэсэн бусад компаниуд, жилийн туршид бизнес хийж байгаа компаниуд ингээ бэлдэж байгаад яг энэ форумын үеэр гари үсэг зурдаг. Тийм учраас тэр тав баримт нь томоор гарч ирд юм байлээ. Манайхаас яг ямар бизнесээр оролцсон тодорхой биш. За тэгээд ч Монголын бизнесүүд ийм Владивосток тэр хөрөнгө оруулах хэмжээнд томроогүй байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй. Тий яг юу ярьсан гэхээр Монголын худалдааны төлөөлөгчийн газар байгуулах тухай ярилцж эхэлсэн байна. За энэ бол тийшээгээ ямар боломж байгааг Монголын бизнесүүдэд мэдээлэл өгөх ийм нэг сувг нээгдэж байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ уулзалтаас бол монголчуудын хүлээж өгсөн зүйл нэг 3 том асуудал байгаа шүү дээ. Энэ 6 дугаар төрөд болсон хятадын чин даавууд болсон хурал дээр бол яригдсан. Монгол Арс хятадын эдийн засгийн коридор байгуулах асуудал нь хэрхэн дэвшсэн болоо. За ер нь энэ сүүлийн үед Монгол Оросын хооронд за заримдаа гурвуулангийнх нь хооронд ийм супер коридорын тухай яригдж байгаа. Энэ бүх энэ коридор одоо монголоор хонгил гэдэг энэ эдийн засгийн супер хонглуудын тухай бол сүүлийн үед арай идэвхтэй ярьж байгаа. Энэ дотор эрчим хүч, байгалийн хий, газрын тос, шилэн кабель болон авто төмөр замын ийм супер коридорыг Монголын одоо байгаа энэ гол шугамар дамжуулж тавих тухай одоо арай тодорхой ярьдаг болсон. Гэхдээ энэ бүгдээрээ маш их том олон тэрбум долларын төсөл учраас олон жил яригдах байх гэж бодож байгаа. Гэхдээ уг нь одоо ярианаас ажил руу шилжих анхны жижигхэн тийм оролдлогууд харагдаж эхэлж байна. Дараагийн асуудал бол Оросын АЛБАны улсаас бүгд найрамдагтай ард улс руу барихаар төлөвлөж байгаа байгалийн эхийн хоолой ажил байгаа. Энэ байгалийн эхийн хоолойгоо монголоор дайруулнаа, эсвэл дайруулахгүй. Энэ хоёр ч хоорондоо тохиролцчлоо гэсэн мэдээллүүд яваад байсан. Мөн Оросын тэр мэдээллийн сайт дээр бол монголоор дамжуулна гэдэг бодит амьдрал дээр бүтэхгүй гэсэн мэдээлэл гарсан байсан. За юм Орос бол дэлхийн байгалийн эхийн 4/1-ийг ганцаараа эзэмшдэг улс. 47 их найд шоо метр ийм эзэл хүнтэй ийм байгалийн эхийн эзэмшдэг. За хятад бол хамгийн том хэрэглэгч болж байгаа. Хамгийн том импортлогч болж байгаа. 2017 онд 238 BCM billion cubic meter буюу их одоо их 238 их найд шоо метр хий хэрэгэлсэн бол 2020 онд энэ 360 болох юм аа. Одоо өнөөдөр хятадын дотоодынхон үйлдвэрлэлээр хэрэгцээнийхэн 60% хангаж байгаа. 20% нь болохоор ойролцоогоор 20% нь юу вэ? Шингэрүүлсэн хий.
20% нь бол хийг байгалийн хийн хоолойгоор татсан хий байхгүй. Хөрш орнуудаас ойрхон газраас хийн хоолойгоор татдаг, хоол газраас бол ер нь энэ байгалийн хийг хасах 160 градус хүрчихээр шингэн болчдөг. Тийм тусгай юм одоо зажигалк шиг тийм тусгай юм савнд хөлөг онгоцоор зөөдөг. Энэ хэрэгцээ бол хятадд улам их болох юм аа. Яагаад гэвэл дотоодынх нь хэрэгцээ жишээлбэл 2040 он гэхэд 3 дахин дотоодынх нь үйлдвэрлэл 2040 он гэхэд 3 дахин нэмэгдэж гисэн. Ахаад л ер нь цаад 60% гадаадаас бас импортлох юм аа. Тийм учраас энэ байгалийн хий гэдэг бол энэ хоёр хөршийн хувьд бол нэгдэнд маш их байгаа, нөгөөдөд маш их хэрэгцээтэй байгаа. Маш чухал стратегийн ийм одоо эрд баялаг юм аа. Тэгэхээр яг энэ Монголоор дайруулж энэ байгалийн хий хоолойгоо явуулах уу, явуулахгүй юу гэсэн асуудал байгаа даа л да. Тэгэхээр Оросын мэдээллийн сайтаар гарсан мэдээллийг харсан баг. Тийм. Тэр Жарский гэж хүмүүс хэлсэн байлээ л дээ. Тэр чинь тэр ажлын хэсэгт нь орсон хүн биш үү? Зөвхөн хараат бус экспертийн группийн хүн юу гэж хэлсэн гэхээр тэр хийн хоолойг монголоор дамжуулна гэдэг бол боди тендер дээр худлаа. Тэгээд энэ удаагийн чуулганаар Орос хятад хоёр хийн хоолойн тохиролцоогоо ерөнхийд нь хийчихлээ гэсэн мэдээлэл хийсэн байна лээ. Тэр хүн вебсайт дээр нь харсан. За ер нь бол энэ монголчуудыг тайвшруулах гэж хятадуудыг шахах гэж энэ асуудлыг монголоор хий дамжуулна гэж гаргаж ирсэн юм оо гэсэн маягтай нэг хүн бас үтсэн байл. Гэхдээ юу л дээ энэ одоо Сибирийн хүч 2 гэж яригадад хэлсэн. Энийг жоохон дэлгэрэнгүй тайлбарлах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр Сибир бол ингээд Оросын тэр хинхэн одоо 100% байгаа газар. Баруун Сибир, Зүүн Сибир гэж 2 хувааж байгаа. Баруун Сибирт нь Уренгой гэдэг хамгийн том нефтийн орд газар байгаа. Уренгой байгаа, Медвежье гэж байгаа, Ямбур гэж ийм 3 орд газар бол өнөөдөр Оросын хийн үйлдвэрлэлийн 70% нь. За зүүн талд нь манай эрхүүгээс дээш өрдөөсөө 1800 км яваад Ковхтин орд газар гэж байгаа. Дээр нь Чайданы орд газар гэж байгаа. Тэгээ Чайданы орд газраас 2000 км яваад Благовещенск гэдэг хотоор дамжаад нөгөө хий дамжуулах хоолой чинь 10 жил хилэлцэж байгаад 2014 оны 5 дугаар сард Шанхайд гар үсэг зурсан хоёр ерөнхийлөгч байлцуулж байгаад 400 тэрбум долларын нефтийг ирэх 30 жилд зарнаа. Жил болгон 38 одоо их найд billion cubic meter их найд шоо метр хий зарнаа гэж одоо дэлхийн хамгийн том хилцээр хийлээ гэж ярьж байсан. Ийм том хилцээр хийцэн. Тэгээ 10 жил үнэн дээрээ тохирохгүй явж байгаад 14 он тохироод одоо ингээд тэр хоолой 2200 км хоолойг дуусгах гээд 40 км үлдсэн байгаа одоо. За тэгсэн чи юу болсон гэхээр Оросд рублийн хань шунтсан доллартай. Оросд Америкийн санкц үйлчилж хийсэн. Хятад бол шингэрүүлсэн хий хол учраас Америкаас авдаг, Канадаас авдаг. Тэгээд хэдэр нь бол нийлээд Австрали 50% хийд юм байлаа шингэрүүлсэн хийгийнх нь. Катар 20%, тэгээ бусад 30% нь Америк, Канада энэ төр эзэлгэлдээ. Папуа Нью-Гиней гэж жижиг орнуудаас авдаг юм байлаа. Тэгэхээр яаж тэр хинээс ч авсан гэсэн энэ хятадын хийн хэрэгцээ маш өндөр болсон. Яагаад гэвэл нөгөө байгаль нөгөө хотынхон утаатай байлдаж байгаа дайн зарсан. Тэгээд бүх хотынхон автобусуудыг, хүнд ачааны тээврийн машинуудыг бүгдээрийн ийм шингэрүүлсэн хийн шилжүүлж байгаа. Тэгээ энэ бүх явцад бол хятадууд хязгааргүй хийх хэрэглэнэ. Тэгэхээр энэ дотор хурдан авах хэрэгтэй байдаг. Тэгээ хятадын том хотууд Шанхай, Бээжин энэ хотуудад 10 хоногийн нөөц байх гэдэг. Хэрвээ 10 хоногийн нөөцтэй байхгүй юм бол нөгөө тасралтгүй хийгээр ажиллах боломж алдахгүй буцаал одоо Бээжин харьцангуйгаар нөгөө агаар нь гайгүй болоо гэж яриад шүү. Энэ байдалд орохгүй тул хятад улсад байгалийн хийх хэрэгтэй бүх шугамар. За Туркменистанаас авч ирсэн байлээ. Харьцангуй хямдхан үнээр. Тэгээд одоо ингээд Оросын энэ юу үнэн дээрээ тохирохгүй явсан. Одоо үнэ нэг юм тохирсон байлээ. Тэр нь болохоор одоо $350 1000 метр куб хийд авна гэж. За энэ бол Оросын Европод өгж байгаа үнээс нь $30 доогуур юм байлээ. Тэгээ энэ нөхцөлд одоо энэ зүүн Сибирийн, баруун Сибирийн гэж түрүү ярьлаа шүү дээ. Энийг Сибирийн хүч 1, Сибирийн хүч 2 гэд нэрлэж байгаа юм байна. Тэгээ Сибирийн хүч 1-ийг дуусгах гэж байгаа. Гэхдээ арай дуусаагүй байгаа. Газпром бол маш их
үнийн одоо санхүүгийн хүндрэлтэй байгаа. А энэ талыг ингээд дуусаад наашаа явахын тулд манай баруун талаар эсвэл Казахстанаар эсвэл бол нэг 60 км зай байгаа шүү хоёр улс Казахстан Монголын хооронд Оросын хил. Тэрийгээр давхин нэгэвэл алтай өндөр уулууд байгаа юм бэл. Тэгээ ямар ч гэсэн тэгээд тэр баруун талаар тавьсан алтай өндөр уулаар тавьсан хий бол хятадын яг хэрэгтэй газар руу биш. Хамгийн бага хэрэгцээтэй газар нь Шинжаан руу гарчаад байгаа байхгүй. Тэгээ ахаа тийшээ ингээ 3-4 мянган километр хий татах хэрэгтэй болж байгаа нэмэлт. Тэгэхээр ямар ч гэсэн Бээжин хүртэл Оросын хийд хамгийн ойрхон газар бол Монгол. Хүссэн хүсээгүй Монгол улс. Хамгийн дөт зам. Тэгэхээр энийг одоо ямар ч гэсэн ойлгож байгаа бах. Ямар ч гэсэн энэний ер нь нефтийн болон газрын тосны дамжуулах хоолын эдийн засаг бол үнээс маш их хамаардаг. Улс төрийн нөхцөөс хамаардаг. Зарим газар энэс бол дайн хүртэл гарч ирсэн. Тэгэхээр энэ том тоглоомын дотор Монгол улс өөрийнхөө газар зүйн байшаасаа хамаараад тэртээ манай Монгол улс нүгөө явчихгүй байж л байгаа. Монгол улсаар тэрхийн хоолой дамжуулах нь хамгийн хямдхан гэдгийг тэд нар мэдчихэж байгаа. Тэгээ ийм нөхцөл бол харин манайхаар энэ ер нь явандаа энэ боломжтой гэж би үзэж байгаа. За тэгэхээр мөн яг энэ уулзалтын үеэр бол Оросын албаны улсаас олгох 100 тэрбум рублийн хөнгөлөлтөө зээлэг Улаанбаатар төмөр замын шинжилэлд ашиглана гэж хэлсэн. Энэ яаж шинжлэх юм болов? За энэтэй харьцуулахад арай тодорхой. Оросын манайд өгсөн өгнө гэж байгаа зээл байгаа 100 тэрбум долларын 100 рублийн зээл байгаа. За рублийн хань шунж байгаа мэдж байгаа. Тэгэхээр харьцангуй рублээр нь авсан дээр байх. За ер нь бол сая ерөнхийлөгч очоод энэ ТЭЗ 3-4-ийг шинжлэхэд ашигланаа. Мөн төмөр замыг шинжлэхэд ашиглана гэж тохирсон. За тэгэхээр харин энэ асуулт аль зэрэг хурдан явах вэ гэдэг нь бол сонирн байгаа. Ялангуяа Улаанбаатарын төмөр зам бол өнгөрсөн жил Путин өөрөө ерөнхийдөө Путин юу гэж тэмдэглэсэн гэхээр танахаар дамжиж өнгөрч байгаа транзит тээвэр өнгөрсөн жил 3 дахин нэмэгдсэн байна. Өнгөрсөн жилд Монгол улсын манай хоёр улсын харилцаа бараг 50% нэмэгдлээ. Удааны эргэлт нь. Энэ оны эхний 6 сард ер нь 30% нэмэгдсэн байна. Тэгээ энэ бүхэн бол манай тав төр ярьсныхаа дагуу ажил хийгдэж байгаа харуулж байгаамаа гэдэг тийм эерэг хандаж ярьсан байлээ. Тэгэхээр одоо яг тэр 100 тэрбумыг аваад яг саяын тодорхой хоёр төсөлд оруулах цаана бас асуултууд бий л дээ. Жишээ 3-4 цахилгаан станцыг одоо яаж шинжилээд одоо энэ орчин үеийн болж чадах юм уу юм уу хоцрогдсон технологи биш юм уу энэ гэсэн асуулт нийгэм дотор байгаа. Хоёрдугаар тэр Улаанбаатар төмөр замыг хос төмөр зам болгоно гэж олон жил ярьж байгаамаа. Тэгэхээр сүүлийн үед болохоор манай Монголын талаас Улаанбаатар төмөр замын захирлуудыг монгол хүнээр томилж ирсэн. Тэгээ яагаад ч тийм томилсон захирлууд дандаа өөр төмний тэнд хэрэг төвөрт орлоод гэх юм. Тэгээ энэ бүхнийг ашиглаад бодвол Орос улс тийм том хөрөнгө Улаанбаатар төмөр замд оруулна гэж зээл өгнө гэж байгаа бол Монгол Улаанбаатар төмөр замын даргаыг Орос хүн тавих байх. Тэгжээж энэ бүхий явах. Гэх мэтээр энэ төслүүд ингээд эхлээд яваад жигдэртэл одоо маань зайч байна даа гэж би бодож байна. За ойлголоо. Тэгэхээр бид дараагийн 2 дугаар сэдв рүү орох чинь 2 дугаар сэдв бол багш нарын ажил хаялттай холбогдож байна л да. 9 дугаар сарын 3-наас хойш багш нар ажил хаяад сая 5 дахь өдөр бол ажил хаялт албасаар зогссон гэдгийг бол боловсролын яамнаас мэдэгдсэн. Яагаад зөвшөлтсөлд хүрсэн гэж байна. Яагаад тэгэхээр инфляцийн түвшиндээ харьцуулаад 2019 оны 1 сараас бол төрийн албан агчдын цалинг 8%-аар нэмнэ гэсэн байсан бол яг ингэж нэг ажил хаялттай холбогдоод багш нарын цалинг 20% хүртэлх хэмжээгээр бол 20%-аас доошгүй хэмжээгээр нэмнэ гэж зөвшөлдсөн гэж байгаа. Мөн багш нарын ажлын ачааллыг нь хэмждэг системтэй олно. Тэгээд нормоос хэтэрсэн хүүхдийн тоогоор багш нарын цалинг нэмнэ гэж байгаа. Тэгэхээр энэ яг юу гэсэн үг вэ? Нормоос хэтрүүлээд нэмж цалин аваад байгаа. Яг том зургаар нь харах юм бол төрийн ажилтнууд, түүний цэцэр эмнэлгийн, боловсролын ажилтнуудын өөрсдийнх нь ажил үүргийнх нь хуваар онцлог тохируулсан юм цалингийн сүлжээ гэж байдаг. Тэгэхээр тэр цалингийн сүлжээ нь хоёр янзаас бүтгэх ёстой. Нэг нь яг үндсэн үүрэг дээрээ, хоёр дахь нь бол давхар авж байгаа. Одоо ачаал нь илүү болж байгаа бол яах вэ гэдгийг хинд ч ойлгомжтой тодорхой байх ёстой. Атал энэ тодорхой биш байгааг л харуулж байгаа юм л да. Илүү жишээлбэл одоо зарим багш нар 3 ээлжээр ажиллаж магадгүй. За зарим одоо сэргэлэн сумын сая нэг дунд сургууль нэгдсэн чинь 5 хүүхэдтэй нэг анги хэлж явах жишээ дээ. Улаанбаатар 50 хүүхэдтэй анги хэлж явах жишээтэй 3 ээлжээр. Тэгэхээр энэний цаана одоо яг энэ багш нарын төрийн ажилтны
эмнэлэг боловсролын ажилтнуудын яг энэ ажил үүргийнх нь хуваарь зөв тохируулсан цалингийн сүлжээгээ цалингаар нэг аман ачаалаар нэг ангис ийм Монгол улс хийх шаардлагатай гэдгийг харуулж байгаа. За хоёрдугаар одоо энэ ер нь энэ цалин инфляц хоёрыг яаж тохируулах вэ гэдэг. Хуулиараа бол уг нь холбоно л гэж байгаа юм. Гэхдээ инфляц нэг 3% дотор байгаа улс оронд бол ингээд автоматар ингээд жилдэн тооцоод ингээд явчих болж ямар ч асуудал байхгүй, хүмүүсийн худалдан авах чадварт нөлөөлөхгүй. Гэхдээ энэ дээр асуудал юу байдаг вэ гэхээр ер нь бодит цалин инфляцийг төрдөг өсөхөөр энэ өсдөг. Эсвэл инфляцийн өсөхөөр энэ өсдөг. Харилцан бие биенээ өсгөдөг юм энэ эдийн засгийн хоёр юм харилцан шууд хамааралтай юм хоёр ойлголт байгаа юм л да. Тийм учраас ер нь эдийн засгт энэ хоёрыг яг хөдөлгөөнийг маш нарийн анзаарч мэдэрч явах ёстой. За гэтэл эдийн засаг чинь ингээд инфляц одоо 8% дээр одоо бид нар байх ёстой юм шиг бодоод сууж байгаа шүү дээ. 20-30% байдаг зарим орнд дампуурж байгаа орнд. Тэгэхээр манайх 8% гэдэг бол бас баяраад байх тийм хурд биш л баг удирдлаггүй айгүй хэцүү удирдахад хэцүү 8% бол 8%. 2-3%-тай бол эдийн засаг хэвэн явж ийн гэж үздэг. За ийм нөхцөлд юу болох вэ гэхээр 8% нэмэх гэдэг бол төсвийн ачаал хэд хүндэрч байгаа юм л да. Тэгээд ялангуяа төрийн байгууллагуудын цалин нэмэгдэхээр хувийн хөвшил өрсөлдөж нэмэхээс өөр сонголтгүй болдог. Хувийн хөвшил хамгийн их зардал болох цалингаад нэмэгдсэн бүтээгдэхүүнийхээ үнийг нэмэхээс сонголтгүй болдог. Зардал нь өндөр болохоор ашиг алдахгүй бол үнэ жоохон нэмчихэж байгаа юм бас тэр хэмжээгээр. Тэгмэгч нөгөө зах зээл дээр нэг үн нэмэгдээд ингээд харилцан хамааралтай инфляц цалин аль ингээ бие биенийг өсгöd яваад идэг л да. Зүгээр одоо Монгол улсын хувьд бол одоо энэ яахаараад 8% энэ очиж чад байгаа юм бэ гэдгийг бодох хэрэгтэй. За энэ дээр чивэл би энэ сангийн сайд Хүрэлбаатар ингэж хэлж ирсэн саяхан. Би сангийн сайдын ажлыг авахд 1.80 төгрөгийг зөвхөн зээлийн хүүд төлдөө. Монгол улсын нийт тэтгэврийн сангийн хэмжээ 1.7 их 80 төгрөг бай шүү дээ гэж хэлж ирсэн. Тэгэхээр хараа яахаараа Монгол улсын засгийн газар Монгол улсын тэтгэврийн сантай адилхан төлбөрийг зөвхөн зээлийн хүүд авахаар тийм их зээл тавьчих ба гэдэг асуулт гарч ирж байна. За нэгдүгээр яагаад ийм их зээл тавьчих ба? Хоёрдугаар нөө тавьсан зээл яасан бэ? Нөө Чингис Бонд энэ бүхний чинь ерөнхий тайл нь хаа байгаа юм бэ? Энэ бүхнийг яаж зарцуулсан тухай энэ хоёр намын хүмүүсийн төр засгийн газар харилцан бие биенээ барьцаалаад Монголын ард түмэнд бүрэн тайлан өгөхгүй байна. Тэгээ энэ мөнгийг ингээ буруу хийсэн зарцуулсан энэ хүмүүсийг нэг ингээ шоронд дуудсан байцаасан болоо тэгээд султваа явуулчих юм аа. Нөгөөдөл нь харилцан бие биенээ энэ ер нь улс төрийн хоёр хүчин бол үнэхээр цаашаачгүй наашаачгүй Монгол улсыг өрөнд намагт шигдүүлээд барьчихж байгаа юм л да. Ийм байдалд орчод байгаа маа өнөөдөр харамсалтай. Тэгэхээр ийм нөхцөл энэ сангийн сайд чинь ярьж шиггүй чи ийм тэтгэврийн сангатайгаа тэнцэх зээлийн мөнгийг зээлийнхэн хүнд өгж байгаа эдийн засаг ямар эрүүл байх вэ тэр чинь. Тэтгэврийн сангийн асуудал гарч ирнэ. Тэгэхээр ер нь энэ төр засгийн зардлыг багасгах, энэ зарцуулж байгаа бүх юмдаа тооцоотой байх, хариуцлага үүрүүлэх энэ ажлыг хийхгүйгээр энэ одоо өнөөдрийн багш нарын энэ цалин тэгээ эмчт нар энэ бол хизээч дуусахгүй асуудал байхгүй. Тэгээ энийг бол эдийн засгийн зөв удирдах хэрэгтэй. Тэр чин жоохон эрчим юу ариг гамтай байх ёстой. Тэгээ энэ ер нь бол ингээд янз бүрийн хэрэг төвөг их гарч байна. Янз бүрийн торгуулд Монгол улс ингээд одоо торгуулд баталгаа гаргасан гэж хэлээ. Хэдэн зуун сая долларын төлбөр хийхийн лицензийн хурааж авсан болоогүй байхад гээл нөгөө мартаа дээр бас 70-80 сая доллар төлсөн. Энэ бүхний хинч хариуцдаг. Үр дүн та бид нар төлөө суугаад байгаа байхгүй. Энийг бид нар бүрэн зургаар нь харахгүй бол төр засаг юм хийж чадахгүй байна. Мөнгө төгрөг аваад тэрнийхэн тооцоо гаргаж чадахгүй. Төлбөрийн бид нар хийж байна. Бүгд ингээд зүсүн талхныхаа 2-3 зүсмийг 10 зүсүн талхны 2-3 зүсмийг нэмж өгжээж энэ бүх төлбөрийг цайруулж шít. Тэгээ хинч хариуцлага хүлээхгүй энэ байгаа нөхцөл өнөөдрийн байгаа Монголын эдийн засгийн асуудал дахиж давтагдахгүй, ахиад цалин нэмэгдэхгүй энэ асуудал гарахгүй гэсэн баталгаа ердөөсөө байх. Тийм учраас бид нар шийдвэр нь болохоор төр засаг чинь энэ жоон замбраатай баймаар байна. Зардлаа бага байлгамаар байна. Замбраагүй бити өр тавиад байгаа чи.
Тэгээд энэ нэгэнт л авцсан өөр юм байгаа. Тэрүүгээр хамгийн өгөөжтэй энэ авилгаа баг болгоод одоо 100% мөнгөнийхөө 100% зам барих бол тэгээд 100% арил барил л дээ. Бити 50% нь барил л дээ. Бусд нь хаа байгаа юм бэ? Гэх мэтээр ийм шүүр шанах шиг болсон эдийн засгаа бөглөөд авилгаа багасгаад ингээд явсан цагт бид нар энэ цалин чинь нэг цалин чинь нэг амьдралынхаа наазахандаа хүрээд явах юм аа. Тэгээ явахгүй, цалин хүрэхгүй, ажил олдохгүй байгаа болохоор яг л төр нь томжцсон. Нөгөө хувийнхаа компаниудын хийх ажлыг булаагаад хийчдэг болохоор хувийн компаниуд нь дампуураад хувийн төрд бол нэг 180 мянган хүн ажиллаж байгаа. Хувьд бол 6-7 дахин илүү хүн ажиллаж байгаа. Тэгэхээр хувийн компани жижигрээ дампуураа жоохон болчихоор хүмүүс яад. Бүгдээрээ Солонгос яваад гэж байгаа. Солонгосоор дөрвөн монголчууд хамгийн хогийн ажил хийгээ суугаад идэг. Энд болохоор бид нар ингээд хоорондоо улс төржөө суугаад идэг. Энэ чөтгөрийн тойргоос бид хизээ гарах вэ гэдгийг л одоо сайн бодож ярилцж иргэд оролцох хэрэгтэй л гэж би харж байгаа юм л да. Бол үндэсний статистикийн хорооны мэдээгээр бол яг боловсролын салбарын ажиллагчдын нэрлсэн дундаж цалин 782,900 төгрөг гэж байгаа. Хэдий цалингаа одоо ингээд нэг сарын 1-ээс 20% нэмэгдүүлэх боллоо ч гэсэн боловсролын салбарын яг нөгөө багш нартай холбоотой, зургчтай холбоотой бүх хүнтэй холбоотой асуудал яг хിവэрэл хүлээж байгаа шүү дээ, тий. 3 ээлжээр хичээлдэг сургуульгүй гэдэг ч юм уу. Бүх асуудлууд нь яг хിവэр нь хүлээж байгаа. Тэгэхээр яг цогц шийдэл нь юу байж болох вэ? Цогц шийдэл энэ бол яг боловсролын салбарт тусдан цогц шийдэл гэж гарахгүй. Эдийн засаг өөрөө сая миний ярьсан шиг төр нь болохоор зөвхөн хувийн сектор хийж чадахгүй юмыг л хийх хэрэгтэй. Хувийн сектор нь тэр ажлыг хийх хэрэгтэй. Энэ сайд дарга нарын энэ компаниудыг болиулах хэрэгтэй. Эсвэл та нар бизнесээ хийнаад энийг ялгаж салгаж өгөхгүй бол энэ намдаа том мөнгө өгж хандивлаад нууцаар. Тэгээ нууцаар 8 яваад дарга цэд болоод тэгээ өөрөөсөө хувийн компани илүү боломж өгөөд бусад компаниудыг сүйрүүлж байгаа энэ юм болохгүй юм бол энийг ард түмэн мэдж байгаа мөртлөө бид хэн чадахгүй өнөөдөр болж ивэл одоо хэнийг нь ярьдаг юм байгаа гэсэн маягаар ханцаар байгаад тэгээ бид нар ингээд өөрсдийнхөө хөрөнгөөр тоглуулчихж байгаа юм л да. Тэгэхээр энэ бол бодит шийдэл л дээ. Тэгээ энд ер нь бол ардчил гэдэг бол сонгуулийн өдрүүдэд сонгуул өгөхөөс гадна сонгуулийн хооронд бус шийдвэрийн хянах энэ хөдөлгөөнд ард түмэн оролцоогүй цагт ардчлал харин ч өстой эдийн засгт одоо ард түмэн хянахгүй бол эдийн засгт маш ийм тогтворгүй бус байдал бий болгодог систем биш шүү дээ. За тэгэхээр бидний онцолж байгаа яг 3 дахь сэдв бол Канадын гадаад хэргийн яамны дэмжлэгтэйгээр Азийн цангаас хэрэгжүүлж байгаа ардчилсан оролцоотойгоор төрийн албанд сайн засаглал ил тод байдлыг бэхжүүлэх нь гэдэг төслийн хүрээнд хуульчийн ёс зүйн зөрчлийн судалгаа хийсэн байгаа маань 4-р сард энэ судалгаа хийсэн. Тэгэхээр яг энэ судалгааг бол Монголын хуульчдын албаа, хуульчдын албаны хуульчийн мэргэжлийн ёс зүйн мэргэжлийн хариуцлагын холбооноос нь одоо хийсэн гэж байгаа. Тэгэхээр яг энэ судалгаа энэ хуульчийн ёс зүйн асуудал Монголд яг ямар төвшөнд байгаа юм бэ? Хамгийн эхлээд яг яагаад энэ судалгаа хийх болсон гэдэг дээр нэрлэлээ. Энэ 7 хоногийн сэдвээр бид нар Тоймынхоо сэдвэрийн нэг асуудлыг голж авж байгаа зорилго юу вэ гэхээр энэ Монгол улсад чинь шудраг ус байдгийг тогтоох манаанд байгаа энэ хууль зүйн салбар чинь нэг л өөрийнхөө дүрм журмаар ажиллахгүй шүү дээ. Тэгэхээр энийг одоо хуульчид нь өөрсдөө мэдээд энэ хуульчдын энэ Монгол улсын нэг юу шүү дээ Монголын мэрэгжлийн хариуцлагын холбоо гэж байна тийм ээ. Монголын хуульчдын холбооны мэрэгжлийн хариуцлагын холбоо гэж. Хороо гэж. Тэгэхээр хуульчдын холбоо гэж байна. Тэгэхээр энэ төрийн бус байгууллага. За энэ чивэл American Bar Association гэдэг хуульчдын холбоо гэдэг улс орнд байдаг л да. Тэгэхээр энэ манайхан эдгээр чинь доороо бас ийм мэрэгжлийн хариуцлагын холбоо гэж хороо гэж дотроо байгуулсан. Тэгээд энэ хороо ийм ажил хийсэн байгаа энэ хуульчийн мэргэжлийн ёс зүйн зөрчлийн судалгаа. Тэгээд хуульчдын ёс зүйн зөрчлийн судалгааг нэг гомдлыг хүлээж авсан байгаа. 14-өөс 17 он. Тэгээд эднэрийг нэгтгэхэд эмэгтгэл гаргасан байгаа юм. Тэгээд тэр эмэгтгэлийн ингээд үзэхээр чивэл одоо нэг хуульч нэг хэргийг энэ их сайн юм байлаа бас. Энэ хуульч ингэж ярьж байгаа ч гэсэн үндэ бол дандаа өмгөөлөгчтэй холбоотой хэрэгүүд байна лээ. Яг л тэр бусд хуульчдын хуулийнхаа холбоогоор гэж тус тустай явдаг болтой. Тэгээд дандаа энэ өмгөөлөгчтэй холбоотой 9 шидийн хэрэгүүд гарсныг
гомдол гарсныг тэд нар аваад шалгаад тийм ёс зүйн хороогоороо хийлцээд тогтоол гаргаад жишээл 933 энэ 4 жил ч үү. Энэ 933 хуульчтай холбогдсон 791 гомдол мэдээлэл авсан юм байна л. Тэгээ энийг 14-18% нь харьяаллынхын дагуу зохих байгууллагад нь шилжүүлээд 40% нь маргаан үүсгэсэн, 45% нь маргаан үүсгэхээс татгалзаж шийдвэрлсэн юм байна л. За тэгээ энэ маргаан үүсгээ шийдвэрлсэн хэрэгүүдээр эмэгтгэл гаргасан байна л. Тэгээ тэр эмэгтгэлийн ингээд нэг хоёр тохиолдолд харахаар нэг хууль жишээвэл нэг өмгөөлөгч би одоо танай хэргийг өмгөөлнө гэж хэлээд 1 сая төгрөг аавна гэсэн гэж. Гүйгүй чи 1 сая төгрөгийг чинь хамгаалсан хон дараа нь болдог. Тэгвэл 500 мянган хэлж авна гэж аваад тэгээд гэж яриаггүй гэж. Алга болцсон. Яг тийм тохиолдолд жишээвэл 5 сая төгрөгтэй нэг 5 саяын тийм тохиолдол гарсан байна. Агсын аваад бас алга болцсон. Ийм тохиолдлууд гарсан тохиолдолд энэ утас муцаар ярьдаг ийм хилдэг газар байдгийн байна. Тэгээ энэ одоо энэ ёс зүйн хорон. Тэгээ эднүүдийг ингээд аваад энэ манай шүүгчтэй холбоотой ялангуяа өмгөөлөгчтэй холбоотой хэрэгүүдийг ингээд ярилцсан байна л. Тэгээд тэр олон тийм 930-аад хэрэгүүд гарсан энийг нэгтгэхэд ийм дүгнээд бид нар ийм хамтдаа ЦЭГ-МН гэсэн ийм вебсайт гаргаад тэрэн дээр одоо ямар тохиолдол гарсныг бичсэн байна. За бичснээсээ гадна одоо ер нь бол энэ шударга шүүгчийн хууль одоо ёс зүйн шүүгчийн хууль ёс зүйн одоо нормыг одоо зөрчсөн тохиолдол гарсан бол тэд нар хэлэх юм байна л да. Жишээлбэл нэг хүн өмгөөлөгч нь хоригдол дээр очиод уудаж явахдаа мань хүн гар утас өгцөн байгаа юм. Эсвэл уцаар яриулсан байгаа юм. Гэх мэт тэр камерт аваад ийм тохиолдол гараад чи тэрийг одоо их хилцэхгүйгээр ихтэй ийм боллоо гэж бичсэн байна л. Гэх мэтэр энэ шударга үнний хамгаалтанд байгаа энэ хүмүүс маань өөрсдөө шударга ёс зүйтэй байгаа ч гэдэг тухай төрийн бус байгууллагууд ийм санаачлаг гаргаад иргэдүүд төрийн байгууллага бүгдээрээ оролцохын боломжийг бүрдүүлсэн юм байна л. Тэгээ би одоо энэ байгууллагын тэр нөгөө хийсэн юуг нь харлаа л да нөгөө дүгнэлтийн. Тэгээд 230-аад хуудсын дүгнэлт гаргасан юм байна. Тэгээ энэ дүгнэлтийн дотроо жишээ нь одоо зөвхөн би тодорхой ганцхан хэлэхдээ энэ хуулийн эрх зүйн байдлын тухай хуулиар бүх хуульчдад хариуцлага тооцох ёстой боловч зөвхөн өмгөөлөгчд хариуцлага тооцдог юм байна гэж хийсэн дүгнэлт байна. За өөр нэг дүгнэлт нь хуульчтай холбоотой гомдол мэдээлэл зөрчил хэдэнд шийтгэл оногдуулсан талаарх бүртгэл мэдээлэл тайлан боловсронгүй бус байна гинэ. Энэ тухай ер нь нуугаад байдаг болтой юм аа. Хуульчтай юу өөрсдөө холбоотой. За дараагийнх нь хуульчдад хаалттай сануулгах хариуцлага тооцож буй үр нөлөөтэй байж чадахгүй гинэ. Хаалттайгаар зөвхөн нөгөө хүнд нь мэдхээр сануулга өгдөг гинэ. За энэ бол мэдээж ганцхан тэр хүнд хэлэхээр нөгөө хүн ахаад автчихлаа л жишээвэл тийм. Тэгээд одоо саяын тэр ярьсан тоо баримтаар зөвхөн 40% ингээ ярилцаад тэр жишээлбэл ямар сануулга өгдөг вэ гэхээр за мэрэгжлийн сануулга өгдөг юм байна. Дараа нь хийх мэрэгжлийн хорих саналыг тэр байгууллагад нь өгдөг юм байна. Эсвэл өмгөөл хийхийг зогсоодог юм байна. Гэх мэтээр янз бүрийн өөрсдийнх нь тогтоодсон ийм ажлууд явагдаад олон жил болж байгаа юм байна бас. Тий, тэгвэл энэ ажил бас мэдээж төгс биш. Учир нь Монгол улсад ер нь энэ шударга явдал гэдэг чинь хамгийн ховор бараа болчиход байна л да. Тэгэд энийг одоо тогтоох ёстой нөгөө гол ажилтнууд маань одоо ямар асуудал тулгардаг юу болдог тухай ийм сайхан судалгаа эмэгтгэл гарсан байна, судалгаа дүгнэлт гарсан байна. Энэ юу харуулж байгаа гэхээр Монгол улс монголчууд бас ардчилсан улс учраас тэр шүүхийн засаглал дээр байгаа болохгүй зүйлээ тоо баримттай тодорхойгоор ярья гэсэн ийм хүслээр мэлцэл үйл ажиллагаа явж байгааг тэмдэглэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр энэ эмэгтгэл бол хамтдаа ЦЭГ-МН гэсэн вебсайт дээр бол бүрийхээрээ байгаа. Хэрвээ сонирхсан бол үзэх боломжтой. Тэнд байгаа Монгол шүрмсээр дамжуулаад иймэрхүү шударга ус явдлыг шүүгчдийн шударга ус явдлын тухай мэдэгдэх тийм нээлттэй боломж байгаа гэдгийг тэмдэглэж байна. За тэгэхээр энд хүрээд бол энэ 7 хоногийн Defacto Тойм нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Яг энэ сэдвүүдээр бид 8 цагт англи хэлээр Defacto Тойм нэвтрүүлэг явна. Хэрвээ яг гэртээ суугаад телевизээ үзэх боломжгүй байгаа бол Facebook-оор жаргал Defacto гэсэн хуудасаар бол манай нэвтрүүлэг лайв явж байгаа. Тэрийг бас үзэж болох юм аа. Үзэж та бүхэнд баярлалаа. За баярлалаа.